За, сайн байцгаана уу хүмүүсээ. Өнөөдөр би мукбанг бичлэг хийнэ. KFC-гийн би бүх юмаа бэлдсэн. Энэ юу гэнэ? Нэгийг нь бүр зааж олно шүү дээ. Харин нэг хөгшин хулигайныг манай дайны нийтээ хоёр хоёр Тэгээд ийм гоё тако гэх юм. Энийг одоо юу гэдэг лээ, би мартаад. Тэгээд нөгөө салат, би салатны таран дээр кетчуп байдаг. Энд болохоор хоёр урт хүмүүс, тэгээ нэг дахиад нэмэгч байгаа. Тэгээд алдарт Кока-Кола. Үгүй, Пепси. Нэр жоохон асгарч. Аймар заваанаас хамгийн эхэнд авсмаар байгаа юм бол би энийг, би салатанд аймар дуртай. Айлс баавартай байна да. Айлс бүр баттай хараанд нь хийж хүн болгон нас бий гүйлсэн залууг авчирсан байдаг. Би гэр чааж явсаар хэдэн аврал нэг олсон. Гэрчүүд хангалттай тэрнийг яриул дүү минь. Угаасаа байдлууд дийлэхгүй. Одоо тэгэл сонссон шүү дээ. Тэрийг индиан залуу өөрийгөө хагас хүн, хагас цус сорогч гэж танилцуулна. Бэла тэндээс чи хэдэн настай вэ? Би 150-тай. Хэдэн насандаа нас бий гүйлсэн бэ? 7 насандаа бүрэн насанд хүрсэн. Үүнээс хойш огт өөрчлөгдөөгүй. Юугаар хооллодог гэхэд хүний хоол, цус аль алинаар нь. Энэ хүүхдүүд бидэнтэй адил юм байна. Гэхдээ Колигийнхныг бидний дайсан болсон хүн чононуудтай нэгдсэн. Энэ үед Аруу эргэж хараад шар үстэй омголон туслахдаа дуугарай гэж илтгэр ойлгуулнаа. Дотроо бол чамайг чимээг тэгээд Аруу ахан дүүсээ энд ямар ч аюул алга. Бид өнөөдөр тулалдахгүй. Тэгээд Волтеригийнхэн явна. Аруу холоос эргэж Бэла болон Алис нарыг хараад ийм сайхан амьтдыг гэж санаа алдаад явах болно. Мэдээж чадварт нь шунаж байгаа шүү дээ. Манайхан өөрсдийнх нь талд зогссон хүмүүстээ талархлаа илэрхийлээд үдэж өгнө. Жакоб охиныг харж байснаа Эдвард би чамайг хам аваа гэж дуудах ёстой. Хэрэггүй. Хэрэггүй. Алис холоос тэдний ирээдүйг харах болно. Киноны төгсгөлд Эдвард Бэла хоёрын уулзалдах хэсэг гарна. Анх харсан тэр мөчөөс намайг Эдвард Коллин гэдэг. Хамт өнгөрүүлсэн цаг хугацаа. Эдвард явж Бэла үлдсэн хэсэг. Бас Эдвард эргэж ирээд уулзалдсан хэсэг. Гэрлэхээр шийдсэн. Би ер нь янз янзын бичлэг юм дээ. Би биедээ амласан хэсэг. Үүнийг Белла Эдвардад дүрслэлээр харуулсан юм байна. Чи яаж тэгсэн бэ? Би их удаан бэлдсэн юм аа. Дахиад харуулаач. Гэх үед бидэнд зөндөө цаг байгаа. Өөр гэж үү? Өөр. Энэ хүрээд кино маань дууслаа. Twilight Би энэ цувралтай хамт байсан эрхэм киночдод баярлалаа. Subscribe дараарай. Хамтдаа өшөө олон кино ертөнцөөр аялцгаая. Сайн байцгаана уу? Нөгөө анх удаа ийм идэж үзэж байгаа. Сайхан амьдрал үнэртсэн кино ярьж өгөхөөр бэлдлээ. Энэ бол 2005 онд нээлтээ хийсэн Fun with Dick and Jane нэртэй кино юм. Бөгжний эзэн болон Hobbit киноны талаар сонсоогүй хүн ховор биз ээ. Киноны дараагийн цуврал The Hunt for Gollum нэртэйгээр 2026 онд үзэгчдийн хүртээл болохоор төлөвлөж байгаа. Univision зүгээс киноны шүтэн бичлэгчдэд 9900 төгрөгөөр дэлгэцээр харсан кино ертөнцөө дэргэдээс нь харах боломжийг олгож байна. Та хүссэн кино багцаа идэвхжүүлж эсвэл аялалтай бэлэгтэй кино зэсээс үзээд олон олон бэлэгтэй урамшууллын эзэн болоорой. Univision шинэ өглөө эхэллээ. Энэ залуу Dick гэдэг. Өө хөөрхий, сахилгагүй нөхөр бололтой. Global Line бол өмчийн мэдээллийн найдвартай зөвлөгч. Global Line бол Привет, привет, привет. Меня зовут Чамиртэн. На улице Аймар гоё байна. Что ты ищешь? Яг бодлоор ярьж байгаа юм чи авч да. Кинон дээр ингэж байж. Okay, I use Google Translate. I don't speak Russian, but I want to go on the trip to Russia. Та нар жоохон доош чадахгүй. Та нар арай өндөр болов. Өнөөдрийн бичлэгээр бүүнөрөө юу хийх вэ гэхээр орос марвж идэх байгаа. Халуун өдөр марвж идээс байх бас гоё шүү дээ. Орос марвж чинь үнэтэй, үнэтэй марвж чинь гоё амттай, гоё амттай марвж идвэл кайфтай. Хамгийн эхний марвж туншгатай, тэгээ чавгатай. Миний хулсан устай жигдрэл болов. Энэ өнөө чавганы нь амт юм байх даа. Их тийм гоё. Оноо гэж тий 10-аас 8.9. За дараагийнх нь адилхан өмгөөний зурагтай. Гэхдээ энэ маруужин ийм хавтгай байх ёстой. Одоо энийг харж хавтгай байгаа. Харж байна уу? Би энийг задлаад нөгөө помидорнууд чадахгүй. юм шиг. Би помидор идэж чаддаггүй байхгүй юу? Нэг сонин. Муухай. Хамгийн сүүлийн Одоо надаа боломж 10-аас 8. За тэгээд ийм заримг авсан. Хоёр хол Гурван ширхэг авсан. Нөгөө хоёрыг гэрийнхэндээ өгнө. Тэгээд би өөрөө. Нөгөө хоёрыг Надад аймар хужаа юм биш. Зүгээр та нарт харуулж гайхуулсан. Хар өнгөтэй юм шиг. Гал гал. Цэнхэр тэгээд Oh no. Цэнхрийн наазъя. Чиний яг гоё юм бэ? Идэл байвал идээд байгаа юм байна. Дараачих руу оръё. Энэ нь 10-аас 8.3. Дөрөв дэх заримаг би энийг идэж үзээгүй. Оо, гадуур ийм юм гэдэг. Бишгүй бишгүй биш. Яаж байгаа? Ингэ тийм биш. Кетчуп бид нөр Яна саяхан өдрийн сонирхолтой. Энэ яг сонирхолтой тийм. Үнийг хэлэхгүй надад зөндөө гарч байгаа. Энэ нь 10-аас 7.8. Аймар сонирхолтой. Энэ жоохон азны. Хоо чи аймар том юм цэнэг. Болоос нь харагдахгүй. Гоё амттай байна уу? 10-аас 9. За дараагийн маргааш юм ярьзмаар цомтой 50 кг-аас 70 кг хүртэл чөлөөт таарна. Аа. Чи өвчтөй холбоогүй юу? Тоглосон юм аа. За ямар ч юм том арваж авсан. Гэхдээ багадаа би ийм савтай маргааш аймар мөрөөддөг байсан шүү дээ. Яагаад ч юм авдаггүй байсан. Үнэтэй гэж бодоод. Хааяа ээж аав хоёр авч өгдөг байсан л даа. Гэхдээ би өөрийнхөө мөнгөөр хэзээ ч ийм савтай маргаж авдаггүй байсан. Аймар үнэтэй гэдэг юм ойлголт толгойнд байдаг гэсэн байхгүй. Гүн чи ямар онгойд юм бэ? Орос юм чанартай гэдэг үнийг юм бэ? Йоо. А энэ нөгөө нэг хамгийн эхэнд идсэн нөгөө нэг чавгатай хушгатай маргаж юм. Маргаж юм шиг байна. Миний мэдэхгүй нэг авдаг. Ерөөс чимээ байна. Энэ өстө гоё юм байна. 10-аас 9.2. За дараагийнх нэг ийм хяан шиг Ер нь бараг энэхүү бичлэгтэй маань KFC хамтран ажиллаж байна. Би маргааш замын эгчийн дэлгүүр орж гоё. Задлаад идье. Кандоны жоохон гаргаад үзсэн чи хайлчиж Тэр үедээ бас илүү гоё бичлэг хийнэ. Ингээд орой хоолныхоо десерт болохоор аялгаж идэх юм гоё 10-аас 8. За надад ийм олон төрлийн сироп байна. Төмстэй сироп хүртэл байгаа. Төмстэй сироп. Би төмстэй сироп байдаг ч ерөөс идэхгүй байгаа байхгүй. Тэгсэн чинь эндээ төмс гэж бичсэн байгаа байхгүй. Төмсний жоохон амт байна. 7.5. Коконаттай сироп. Бас халуун өдөр сироп идэх гоё шүү те. Би ийм сиропыг анх удаа мэдэж. Амттай гэдгийг оросоор юу гэх юм бол? Вкусный. Вкусный. 10-аас 10. Надад аймар таалагдсан. Мирстэй сироп. Энийг бол нээрээ гашраасан юу. Энэ гоё юу? 10-аас 8. Иристэй сироп. Би нөгөө шүдний аппараттай болсноос хойш ерөөсөө Маш гоё юм. Гоё. 10-аас 8. Нөө оюун байдаг. Найз нь ирсэн чинь маш гоё юм. Ийм өндөр таазтай юм байна гэдэг тий. 10-аас 7. Чингаанцтай сироп. Би чингаанд дуртай. 10-аас 9. Үдээсэнтэй сироп, цангистай сироп. Ямар гоё амттай юм бэ. Ямар жаргасан зод юм бэ тий. Үзээсэгэнтэй сироп, цангистай сироп. Энэ нэг гоё юм уу? Энэ 10-аас 8.9, энэ нь 9. Ванильтай сироп, жинхэнэ идэж өстөлөө. Гоё. 10-аас 8. Гоё гэснээр 10-аас 8 үг байна бас. Зөндөө олон гоё маргаж иддэг болохоор гологдоо наачихлаа. За одоо хамгийн сүүлийнх cherry сироп. Яа би аймар гологдоод байна. 8.5. Би та нарт аймар сонирхолтой юм үзүүлэх нөгөө өмнөх vlog дээр нөгөө нэг ээж надад жин аваад өгөөрэй гэж ээжээс гуйсан шүү дээ. Тэгсэн чинь ээж надад жин авч өгсөн за юу. Ээж надад энэ жинийг авч өгсөн. Аймар гоё амттай байна. Тэр над дээр ирсэн байхгүй юу? Таны ээж надад жин аваад өгсөн шүү дээ. Яриад ирсэн байхгүй юу гэсэн чинь ана. За тэгвэл хоёулаа энийг дундаа ярилчих. Энэ хоёрыг яг яах ёстой тийм зүгээр коридорт байх ёстой юм шиг байгаа юм. Тэгээ санамсаргүй юм хоёр жинтэй болсон. Одоо удахгүй их турах юм байгаамаа би. За одоо надад гурван маргажин байна. Алмондтай маргажин. Ямар гуайлаг маргажин бэ? 90 60 90 юм уу айш. Самар ихтэй юм байна. 8.8. За дараагийн маргажин пижон. Энийг хадах уу, энийг хадах уу аймар Яа нэр сая аймар нэлээн том атчихаа. Энэ гоё юм. За одоо яг голыг хусъя. 10-аас 8.3. Би чам их үзжээ. Кивитэй тэгээд Өмнө нь би хамгийн сүүлийн анги хүртэл үзсэн л дээ. Даанч дахиж үзжээ. Тайлбар харуулъя. Би бараг чам их ч донцсон. Тэгэхээр энэ аймар гоё харагдаж байна. Энийг авна. Эдгээр зарим дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл Possible Mongolia page болон Laguna Syrup гэсэн. Пэйж руу. Яа, ямар гоё юм бэ? Тэгэхээр зарим юмнуудыг бөөндөж авах аймар гоё юм билээ. Кассан дээр очиад юмнууд чинь бүгдийг идэж байгаа. Аа, бараг тэгж байгаа юм чинь. Энэ тараас нь энэ киви юм шиг байна. Шивгатай зарим нь би өмнө идчихлээ. 10-аас 7. Ер нь саяны миний идсэн зарим юмнууд бүгдээрээ 5 оноос дээш байлаа. Тэгэхээр бүгдээрээ дажгүй л амттай байлаа. Яа, би тологдож байна. Би бүр зарим нь тологдож байна гэж бодлоо. Эй, тэгсэн байхгүй миний охин эрүүл хүн ирдэг юм аа гэсэн байхгүй юу? За, тэгэхээр энэ хүрээд миний бичлэг маань дуусч байна. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Баяртай. Би сайн нөгөө бухимж хийх гэж байсан байхгүй юу? Бурхны бодлоор тэгсэн чинь болцсон. Бүр маш гоё. За, байж байгаарай. Бичлэг эхлэхээс өмнө тайлбарлах хэдэн юм байгаа болохоор ингээд суугаад тайлбарлаад өгье гэж бодлоо. Аа, би энэ зураг очсон байгаа. Улаанбаатараас Сэлэнгэ хүртэл бүтэн 7 цаг шахуу машин барьж очдог болохоор би бүтэн 7 цаг машин барьж чадахгүй. Тийм болохоор би Тарханд нэг хоног агуулсан байгаа. Тэгэхээр миний Тарханд өнгөрүүлсэн нэг хоногийн бичлэгийг та нар одоо хүлээж авч үзэх гэж байна гэсэн үг шүү. За, тэгэхээр яг Сэлэнгэ очсон влогийг яг дараагийн влогоос та нар хүлээж авч үзээрэй. Тэгэхээр миний аяллын влог ерөнхийдөө бол хоёр одоо болж орох байх нь ээ. Тэгэхээр ямар ч та нар сайн уу? Би сайн. Бичлэгээ эхлүүлцгээе. За, намайг хөдөө явахаас өмнө манай ээж надад ийм лавшаа хийж өглөө. Сайхан идчихэд явна. Замаасаа гуанз энэ тэрээс янз бүрийн юм идэхгүй байхыг хичээх хэрэгтэй. За, нийшээ бичлэг хийхэд хэрэгтэй болсон юмнуудаа бичье. Камерын хууль, камерны тэмдэглэр, чихэвч бас хэрэгтэй. Тэгээ бас дахиад чихэвч хэрэгтэй. Hello, би одоо 5 ширхэг ирсэн. Номоо олж байна. Тэгэхээр бөөнөр одоо номоо авах хийсээ авцгаа. За, би одоо дэлгүүрт ороод ирсэн. Хэрэгцээтэй хэдэн юмнууд авах гээд явж байна. За, энэ хиамыг авъя. Тэгээд аянчин аялал уртлагатай хиам, хагас уртлагатай хиам гинэ. За, би аяллаар халуун нугартай гоймон бага идмээр байгаа болохоор энэ Японы гоймон авчээ. Яг юм яана хийж үзээд алахгүй. За. Энэ нэрээ бичлэг өндөрлөө. Би 50 хоол идэх. Баяртай хүмүүсээ аз жаргал хүсье. Маргааш уулзъя.